За сайн бацгаана уу. За өнөөдөр хичээл хот цэцэрлэгжүүлэлт гэдэг хичээл орж байна. За өнөөдрийн хичээлээр миний хотын экологи юм сүүлийн хичээл болж байгаа. За хотын эколог гэдэг хар хот хэрхэн үүссэн бэ? Хот хэрхэн төвлөрч суурин болдог вэ? За хотод одоо яаж барилга байгууламж барих вэ? Хүнийг яаж аятай тухтай байлгах вэ? Хүнийг яаж эрүүл мэндэд нь анхаарах вэ? Зэрэг асуудлуудыг ярьдаг бол энэ бүх асуудлуудын гол үнд суурь нь бол энэ хот цэцэрлэгжүүлэлт юм аа гэдэг анхаарах хэрэгтэй. Мэдээж яг хот цэцэрлэгжүүлэлт буюу хотын ногоон байгууламжийг бий болгосноор тэр агаарын бохирдол, хүн амын стресстэх байдал, өвчлөлийг бууруулах гол нөхцөл бол энэ хотын ногоон байгууламжаас шалтгаалдаг. Тэгэхээр өнөөдрийн хичээл бол энэ хотыг хэрхэн ногоон байгууламжтай бий болгохыг мөн хэрхэн цэцэрлэгжүүлэлт бий болгож тохицуулах вэ гэдэг талаар өнөөдрийн хичээл дээр ярья. За хот суурин газрыг цэцэрлэгжүүлэх шаардлага ач холбогдол. Улс орнууд хотчхийн хэрээр бохирдол ихсч хүн амын эрүүл мэнд, экологийн аюулгүй орчинд амьдрах нөхцөл боломж улам хомсцоор байна. Хотын ногоон байгууламж нь агаарын температурыг бууруулж, зуны улиралд сүудрвч, өвлийн улиралд салхинаас хамгаалах үүрэг гүйцэтгэхээс гадна агаарын бохирдол дуу чимээс хамгаалах хийгээд хотын нүүрс хүчлийн хийг босгохын тулд их хотын өчүүхэн хэсэгт байгалийн зүй тогтлыг би болгоход чухал ач холбогдол бүхий зүйлийг ногоон байгууламж гинэ. Тэгэхээр хотын ногоон байгууламж гэдэг маань хотод амьдарч байгаа, төвсүүрэн газарт амьдарч байгаа хүмүүсийн эрүүл аюулгүй байдлыг хангах чухал элемент юм а гэж ойлгох хэрэгтэй. За мөн дээрэс нь зөвхөн агаарыг цэвэршүүлэх биш хөрс усыг цэвэршүүлэхэд бас чухал нөлөө бүхий ногоон байгууламж юм а гэдэг бас анхаарах хэрэгтэй. За дээр нь одоо хүмүүсийн аятай татаа орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, за мөн стресс тийм ээ сэтгэл зүйн таашаалыг өгөх зорилго, стрессийг тайлах зорилгоор ногоон байгууламжийг бий болгодог ач холбогдолтой юм байна. За хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх замаар агаарын бохирдлыг багасгах нь хамгийн ашигтай шийдэл юм аа. Ногоон бүрхэвчд тоос, утаа зэрэг шингэснээр агаарын бохирдол автомашины хорт утаа шингэдэг. Дэлхийн олон улсад хотуудад хотын уушиг гэж нэрлэгдэх төсөл хэрэгжүүлэн ногоон бүрхэвчийг нэмэгдүүлэх замаар агаарын бохирдлыг багасгасан байдаг. Хотын ногоон байгууламжийн хамгийн чухал ач тус бол хотын уур амьсгалыг зөөлрүүлэх явдал юм аа. За ерөнхийдөө бол дэлхийн хотуудыг агаар болон сансрын зургаар харахад дээрэс нь харахад бол ингээд янз бүрийн өнгө төрхтэй харагдж байдаг. Мэдээж яг одоо хотын тэр уушгийг бий болгосон ногоон байгууламжийг бий болгосон зураг бол энэ Бостон хотын тэ ногоон байгууламжийн зургийг харуулсан байна. За хотууд бол ийм ногоон байгууламжуудыг бий болгосон байх шаардлагатай байдаг. За засмал зам буюу хурчмал зам. Газар нь зам бүхий газар нарны гэрлийн энергийг маш удаан сарниулдаг тул үүнээс болж дулааны арал үүсдэг юм аа. Халалт маш эрчимтэй явагдаж агаарын температур нэмэгдчихэд. Үүнээс болж хотын утаан хөшиг зузаарч агаарын бохирдол улам нэмэгдэж байдаг. Иймээс цардмал замын орчимд агаарын температур ногоон байгууламжтай хэсгээс ямагт хідэн химээр илүү байдаг байна. За энэ хажуудлын зураг дээр хотын ногоон байгууламжийг бий болгосон байдлыг харуулж байна. За хотууд хотын тэр хот тосгодын барилга байгууламжийн завсраар ногоон байгууламж барьснараа тэр нарны гэрлийн энергийг шингэх чухал ач холбогдолтой байдаг. За нөгөө хурчмал зам, засмал зам гэдэг яриад байгаа асфальтн зам гэж ярьдаг тийм. За бидний мэдгээр одоо хар замч гэж бас яриад байгаа. Эдгээр замууд маань бол одоо
Тэр нарны энергийг удаан сарниулдаг буюу одоо их хэмжээгээр халалтыг үүсгэдэг. Энийн үр дүнд бол хот бас нэлээ халж байдаг. Ийм халалт үүссэн газрыг бол дулааны арал гэж нэрлэдэг. За халалт үүсний үр дүнд одоо агаарын сэлгээ байхгүй болсны үр дүнд тэнд юу үүсдэг вэ гэхээр одоо агаарын бохирдол үүсдэг нөгөө хүлэмжийн хий маань үүсчихдэг гэж үздэг. Ийм учраас одоо үүнийг сааруулахын тулд бол ногоон байгууламж чухал хэрэгтэй байна. За ногоон байгууламжтай газар бол юу гэж яануу? Ямагт одоо цаг агаарын дулааны уур амьсгал зөөлрсөн байдаг гэж хэлсэн байх шүү дээ, тийм ээ. За хотын ногоон байгууламжийн янз бүрийн бүрэлдэхүүн эсвэл хотын эрчим хүчний хэрэглээг тогтвортойгоор багасгаж чаднаа. Ногоон байгууламжийг хотын төв хэсэгт их хэмжээгээр байгуулснаар халууны нөлөө багасж болно. Ногоон байгууламж нь агаарын температур хит халах эсвэл хит хүйтрэх аюулаас хамгаалж эрчим хүчний хэрэглээг тогтвортой түвшинд барьдаг чухал ач холбогдолтой. Хатуу хог хаягдал боловсруулахад урамлан бүрхэвч голлох нөлөөтэй бөгөөд хатуу хог хаягдлыг урамлын хатсан навч мөчрөөр хучиж хамгаалах зэрэг хог хаягдлын зөөн зайлуулах, ачиж хураах зэрэгт хэрэглэгдэх эрчим хүч төлж зарцуулалт болон өөр газарт хурааж хадгалах зэрэг ашиггүй зардлыг эрс бууруулдаг юм аа. За хүн ам ихтэй хотуудад энэ аргаар эдийн засгийн хэмнэлт хийж хатуу хог хаягдлыг урамлан хатсан навч мөчрөөр хучиж хамгаалах, зайлуулах, хураах юм алхмуудыг хийдэг байна. За томоохон хотуудад чимээ шуугианы хэмжээ хүний эрүүл мэндэд сөргөөр нөлөөлөх хэмжээнд хүрээд байдаг. Үйлдвэр, хурдны зам, худалдааны гудамж зэрэг ойролцоо амьдарч байгаа орлого багатай оршин суугчид үүний хохирогчд болж байдаг. Мод болон урамлын навч мөчөр, өвслөг иш зэрэг дуу чимээг багасгах чухал ач холбогдолтой. Дуу шуугианы өөртөө шингэх, долгионыг сааруулах, долгионыг ойлгох, долгионыг хугалах, долгионыг сааруулах зэрэг ач холбогдол бүхий зүйл нь ногоон ургамал буюу мод юм аа. Тэгэхээр хотод бол дуу шуугианы бохирдол их байдаг, үүнээс шалтгаалаад одоо нөгөө сонсголын өвчин бий болдгоо гэж бид нар өмнөх хичээлдээр бас үзчихсэн. Тэгэхээр үүнийг сааруулдаг бас чухал зүйл бол мод, ногоон ургамал байдаг байна. За ургамал бага давтамжтай дуу чимээс илүү өндөр давтамжтайг шингээдэг юм аа. Хүмүүсийн сонсгол маш тустай бөгөөд ургамлын энэхүү шингээх чанар нь түүний өндөр шигүүрлээс шалтгаал. Модны өндөр болон шигүү ургалтаас шалтгаалж дуу чимээний багасгалтыг харьцангуй янз бүрийн байдлаар шингээдэг байна. За ногоон байгууламж нь суурин газрын иргэдийн амралт чөлөө цагаа өнгөрөх гол газар болж байдаг. Хотын иргэд болон гар хөл бөмбөг тоолох, гар бөмбөг тоолох, за ногоон орчны таатай нөхцөлд атлахах зэрэг байдал нь зарим газарт голдролд оруулж, за зарим газрыг гольф, спортын талбай байгуулах байдлаар сургалт явуулж олсон орлогоосоо ногоон байгууламжийн хамгаалтанд хандвалдаг ийм онцлогтой байдаг. За мөн хот суурин газрын иргэдэд парк, цэцэрлэг төрөлөнгүүд байгаль орчны боловсролыг бас олгож байдаг. Хотуудын ботаникийн цэцэрлэгэн, амтны үрэлэн, аялагчдын мэдээллийн төвүүд зэрэг хүмүүст ургамал амтны цэцгсэний талаар танин мэдхүйн ойлголтуудыг өгч байдаг. Иргэд байгаль орчин ногоон цэцэрлэгийн талаар мэдлэгтэй басны үрэнд мод тарих, цэцэрлэгжүүлэх ажилд бол оролцдог чухал ач холбогдолтой юм аа. За хот цэцэрлэгжүүлэлт нь хот байгуулалтын бүрэлдэхүүн хэсэг. Агаар, хөрс, хот ногооруулах, ногоон байгууламжийн чухал үүрэгтэй юм аа. Сүүлийн 10-р жилд хүн амын төвлөрөлт нутгийнхаа төв рүү буюу засаг захиргааны зангилаа суурьших хөдөлгөөн ихсэж
Тухайн хот суурингийн нэгж талбайд ноогдох ногоон байгууламж ихээр шаарддагдах болсон. 1980 онд нэг хүнд ноогдох ногоон байгууламж 10.8 метр квадрат байсан. Одоогоор үүний 50% ч хүрэхгүй хэмжээд ногоон байгууламж байна. За хотуудын одоо ногоон байгууламж паркийг хэрхэн зохион байгуулсныг та бүхэн харж байна. Central Park буюу төв парк тийм ээ. За хотын ногоон байгууламжийн 20-25 жилийн хугацаатай төлөвлөж явах ёстой. Ногоон байгууламжийн хэмжээ тухайн хотын нэг хүнд ноогдох хэмжээг тогтоосон норм дүрэм байдаг. Норм нь хотын төв том жижиг байдал хотын доторх ногоон байгууламжийн ялгаагаар тогтоогдож байдаг. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нормтын өсөөр нэг хүнд ноогдох ногоон байгууламж бол 50 м квадрат байна гэж зааж өгсөн байдаг. Гэтэл Монгол улсад сая дээр ярьсанчлан яах нь вэ? 2-1 чүрхгүй байна гэдгсэн шүү, тийм ээ. За хотын ногоон байгууламжийг үндсэнд нь дараах байдлаар ангилнаа. Ногоон байгууламжийн тухайн байгууламжийг тухайн хот суурин оршин суугчдын тоо хэмжээнээс хамаарч харилцан адилгүй хэмжээ ангиллаар тодорхой төлөвлөгөөний дагуу байгуулдаг. Ногоон байгууламж буюу хот цэцэрлэгжүүлэлтийн ажлыг 3 төрөлд хувааж авч үздэг. Нийтийн хэрэгцээний ногоон байгууламж, хязгаарлагдмал хэрэгцээний ногоон байгууламж, тусгай зориултын ногоон байгууламж гэж 3 хэсэгт хуваадаг. Эдгээр ангиллын хэсгүүдэд ногоон байгууламжийг байгуулах, мод сүүгийг сонгон байршуулах хэмжээ горим нь харилцан адилгүй байдаг. За ингээд нийтийн эзэмшлийн ногоон байгууламж гэж юу юм бэ? За нийтийн эзэмшил хэрэглээний ногоон байгууламжийг парк, сад, сквер, бульвар, аллей гэсэн байдлаар ангилдаг. Тэгээ парк гэдэг нь томоохон цэцэрлэгт хүрээлэн хэлж байна. Сад гэдэг нь одоо жижигвтер цэцэрлэг хэлж байна. Сквер гэдэг нь жижиг цэцэрлэг. Бүлэвэр цэцэрлэгт гудамж. Аллей гэдэг нь цуваа цэцэрлэг гэх мэтчлэнгээр ногоон байгууламж бүхий газруудыг хэлдэг байх нэ. Цэцэрлэгийн гол элементүүд ойролцоогоор асфальтан болон хатуу учралтай зам талбай 15-20%, дүлэг цэцэрлэг нь 25-30%, мод сүүг нь 50-60% байхаар харьцаатайгаар цэцэрлэгийг байгуулж байдаг. Цэцэрлэгт хүрээлэн буюу паркийг байгалийн ой буюу зориудын ойгоор ойжуулсан талбайг хэлдэг байна. Парк нь хотын төв болон захад байрлаж болох бөгөөд нилээд томоохон талбайг эзэлж байдаг. Цэцэрлэг төрөлн амралт цэнгүүн, биеийн тамир, урлаг спортын арга хэмжээ зохион байгуулахад зориулагдсан томоохон хэмжээний талбай юм. Энд уран гоё хийцтэй барилга байгууламж, цэцэрлэгийн хэрэгсэл болон бүх талаараа тохиромжтой замын шүлжээ байгуулсан байх хэрэгтэй байдаг. Явган зам тий дугуйн замч гэдэг юм ийм замуудыг бий болгосон. Тэгэхээр энэ парк буюу цэцэрлэг нь бол манай Монгол орны хувьд Улаанбаатар хотод нөгөө цэцэрлэгт хүрээлэн гэдэг ааш тийм ээ. Цингэлдэх гэж яриад байгаа. Эдгээр мань бол ордог байх нэ. За ингэхдээ замын сүлжээг аль болохоор геометрийн зөвд өрстөд байгуулбал илүү тохиромжтой бөгөөд төв замаа төв хэсгээр байрлуулж түүнийхээ дагуу усан сан, нуур цөөрөм, усан оргилуур байрлуулж цэцгийн мандал зүлэг талбайг байгуулах нь зохимжтой гэж үздэг. Цэцэрлэгт хүрээлэн 70%-аас багахгүй талбайг ногоон ой эзэлж ингэхдээ паркийн нэг гат талбайд 100-аас цөөнгүй мод, 300 ширхгээс цөөнгүй бут байвал тохиромжтой гэж үздэг.
Манай улсад парк гэдэг англиарт үндэсний соёл амралтын хүрээлэн буюу хүүхэд залуучуудын паркийг оруулж байна. За, цэцэрлэг сад. Үүнийг цэцэрлэгт хүрээлэн байгуулах том хэмжээний талбайгүй дүүрэг хороллын бага хэмжээний талбайд байгуулж байдаг. Цэцэрлэгийн байгаль орчны тогтоц хэв төрхийн дагуу геометрийн төрөл бүрийн дүрс хэлбэрийг байгуулж зориудаар ургуулсан суулгацуудыг хэлнэ. Суулгац материалуудыг хэлнэ. Ихэнх тохиолдолд цэцэрлэг байгуулахад байгалийн хэв төрхийг тэр хэлбрээр нь буюу зарим үед энэ хоёрыг нийлүүлсэн холимог хэлбрээр нь төлөвлөн хэрэгжүүлж байдаг. Мод цөөг, зүлэг ургуулан цэцэг тарьж чимэглэнэ. Энэ зориултаар мод цөөгийг шатрын хөлөг маягаар хэдий чинээ шигүү суулган тусам дуу чимээ, төдий чинээ сайн намжаадаг юм аа. Мод цөөгийн хооронд 3-аас 4 метрийн зайтай суулгах нь тохиромжтой гэж үздэг. За, жижиг цэцэрлэг буюу эскивер. Үүнийг Орос улсын хороолол, галт тэрэгний буудал, төв замын уулзвар зэрэг нэг га хүртлэх хэмжээний талбайд байгуулж байна. Голдуу геометрийн дүрс хэлбрээр байгуулах бөгөөд цэцгийн мандал, зүлэг суулгах, үзэсгэлэнт мод сөөгийг бүлгээр нь ургуулах зэрэг орно. Цэцэрлэг орчноо гоё үзэмжтэй болгон чимэглэхээс гадна иргэдийн төр амарч алжаал тайлах нөхцөлийг бүрдүүлсэн байдлаар жижиг цэцэрлэгийг байгуулдаг. Цэцэрлэгт гудамж, бульвар. За, явган хүний хөдөлгөөнийг цэгцлэх зорилгоор өргөн гудамжны төв хэсгийг гол мөрөн нуурын захаар 1-2 игнээгээр мод цуулан тарьж байгуулсан байдлыг цэцэрлэгт гудамж гэнэ. Хөдөлгөөнийг зохицуулан цуваа цэцэрлэг нь өргөн гудамжны дундуур гаргасан явган хүний зам 3-5 метрийн зайтай хоёр талын нарийн зурвасаар зүлгэжүүлсэн байдалтай байдаг. Мөн өргөн гудамжны хоёр талд 10 метр ба түүнээс дээш өргөнтэйгээр хоёр игний мод тарьж, гадна талаар нь бут сүг хашлага хийж байдаг. Бульварт модны нэг игний хооронд 6 метр, мод хооронд 5-6 метр зайтайгаар ихэвчлэн модтыг тарина. Захаар нь буцуугийг 25-30 см-ийн зайтай суулган урамлан хашлага хийж бий болгодог. Цэцэрлэгт гудамж бол Монгол улсад одоо Улаанбаатар хотын төв замууд дундуур байдаг. Замын хооронд байдаг одоо юу? Урамлан өрхөвч юм аа. Урамлан зурвас гэж байдаг. За, цуваа цэцэрлэг. Цуваа цэцэрлэг гэдгийг өөрөөр аллей гэж нэрлэдэг. Хоцорын газрын замыг явган хүний замаас тусгаарлах зорилгоор байшин, барилгын нүүр ханыг чимэглэж, хөшиг болгон ашиглах үүднээс замын хоёр талын мод сөөг цуулан тарьж цэцэрлэгжүүлэхийг хэлнэ. Явган хүний замаас тусгаарлах зорилгоор байшин барилгын нүүр ханыг чимэглэж хөшиг болгон ашиглах, за, замын хоёр хажуугаар мод сөөг цуулан тарих үзэгдлийг одоо тарьж цэцэрлэгжүүлсэн байдлыг цуваа цэцэрлэг гэнэ. За, аллейд мод нь нэг игнээгээр хоорондоо 4-8 метр зайтай суулгах бөгөөд нэг игнээ цуваа цэцэрлэгт шинс, нарс, улиас, хайлас зэрэг мод, за, өрөл, долоогон, шархвас, хайлас, нохон ушуу зэрэг
сөүлөг урвалуудыг тарьцуулгаж болно. За, цува цэцэрлэгийн мод сөүгний титмийг засч бөмбөлөг дугуй. Дөрвөлжин гих мэт янз бүрийн хэлбэр бий болгож зүлэг, цэцэг, гоёмсог бот сөүгийг холж байрлуулах боломжтой, тохиромжтой байдаг. За, хязгаарлагдмал зориулттай ногоон байгууламжийг хүн амын суурьшмал ихтэй газруудад сургууль, соёлын газар, эмнэлэг, соёл үйлчилгээний байгууллага, хүүхдийн цэцэрлэг ясал, шинжлэх ухааны үйлдвэр, аж ахуйн байгууллага, өөр өөрийн үйл ажиллагааны онцлог нөхцөл байдал тохируулан байгуулдаг байна. За, хоёрт нь хязгаарлагдмал хэрэгцээний ногоон байгууллага. За, сургууль болон соёлын газар, хүүхдийн цэцэрлэг, шинжлэх ухааны байгууллага зэрэг өөрийн үйл ажиллагааны онцлог байдал тохируулан хязгаарлагдмал зориулттай ногоон байгууламж байгуулсан байдаг. За, тухайлбал сургуулийн ногоон цэцэрлэг нь сургалт хүмүүжлийн зорилготой байх шаардлагатай. Түүнчлэн сурагч, сонсогч, сургууль хүмүүжүүлэгч бусад ажлагчдын эрүүл ахуй гооцын тогтоо орчныг бүрдүүлэхэд чиглэгдсэн байдаг. Ботаник цэцэрлэг, модлог урвалын цэцэрлэг, цуглуулгын буюу талбайн цэцэрлэг гэх мэтчлэнгээр тусгай хэрэгцээний ногоон байгууламжийг бий болгож байдаг. За, тэгээд нөгөө ботаник цэцэрлэг гэдэг манай дээр нөгөө ботаникийн хүрээлэн гэдэг байгаа шүү дээ, тийм ээ. Тусгай хэрэгцээнд зориулан мод бот урвалуудыг одоо туршиж, тарьж, ургуулж байдаг ийм өвөрмц цэцэрлэгийг бол ботаникийн хүрээлэн гэж хэлдэг. За, тусгай зориултын ногоон байгууламж. Тусгай зориултын цэцэрлэгжүүлэлтийн ажлыг дараах бүлгээр ангилж болдог. Улиасаар ганд орионуудад хуурай салхинаас хамгаалах зорилгоор улиасыг тарьдаг. За, гацуураар хойд зүгийн орионуудад буюу хүйтрэлтээс хамгаалах зорилгоор хамгаалтын зурвас цэцэрлэгжүүлэлт хийдэг. Онцгой объектуудыг түмрээс хамгаалах зорилгоор гал түмэр тэсвэртэй мод сүгээр цэцэрлэг барьдаг. За, усан сан, нуур цөөрмийг хамгаалах түүний ууршилтыг багасгах зорилгоор ус хамгаалах цэцэрлэг байгуулдаг. Цэцэрлэгжүүлсэн талбайг малаас хамгаалах зорилгоор 3-5 игнээгээр өргөслөг бут сөөг тарьж хашиж хязгаарлах. Шарил болон оршуулах газрын дундуур хүшиг хэлбэрийн мод тарьж хаах цэцэрлэг хийх гэх мэт тусгай зориултаар байгуулсан ногоон байгууламжийг хэлдэг байх нэ. Тусгай зориултын ногоон байгууламж гэшилдэг. За, ногоон байгууламжийг яаж байгуулдаг вэ гэж. Хоцорын газрын ногоон байгууламж уг нь агарын температурыг бууруул зуны улиралд сүйдрвж хүүтний улиралд салхинаас хамгаалсан байх үүрэгтэй байдаг. Үүнээс гадна агарын бохирдолт ба дуу чимээнээс хамгаалж хоцорын хотын нүүрс хүчлийн хийг багасгаж хотын өчүүхэн хэсэгт байгалийн зүй тогтцыг бүрдүүлж байх өвөрмөц онцлог бий болгож байдаг. Тиймээс иргэд өөрийн амьдардаг орчныг зүлгэжүүлж, цэцэрлэгжүүлэх зайлшгүй хэрэгтэй байдаг. Үүнийг хүмүүс өөрсдийн эрүүл мэнд, амьдрах орчин, оюун санаандаа хийж хөрөнгө оруулалт болгож ойлгох хэрэгтэй. За, улс орнууд хөгжлийн замын дагуу хотчгийн хэрээр бохирдол ихсч, за, хот суурингийн хүн амын эрүүл мэнд, экологийн цэвэр аюулгүй орчинд амьдрах нөхцөл боломж улам хомсцор. Хүн амын ихээр төвлөрч байгаа манай нийслэл хотод бусад томоохон хотууд суурингуудад бохирдол нэмэгцээр байна. Нийслэл Улаанбаатар хотыг бодвол Дархан, Эрдэнэ хот, Дорнод, Дундгов зэрэг, за, Чойр зэрэг зарим аймагуудад өөрийн гэсэн хүрээлэн байгуулж ногоон байгууламжтай болжээ.
За монголчууд бид хавар болонгууд жилийн жилд ганц удаа мод тарих ажилд гардаг. Ургабал мод тарих нь хэн бүхний хийж чадах ажил мэт боловч богино хугацаанд хурдан ургуулж ногоон байгууламжтай болохын тулд мэрэгжлийн заавар зөвлөгөө авах нь юунаас чухал юм аа. За хот суурин цэцэрлэгжүүлэхийн тулд төлөвлөгөө гаргах зайлшгүй хэрэгтэй. Жил бүр субботник хийхгүй тул одоо хитийн төлөвлөгөө гаргаж түүнийгээ зураг төслийн дагуу хийж байх шаардлагатай. Үүний тулд эхлээд тарих мод утсан үгөө сонгож үүнд дараах үйл ажиллагааг баримтлал шийнэ. За нэгдүгüрт нь түргэн ургадаг мод цоогийг сонгоно. Чимэглэлийн ургамлын дийлэнх нь мөчрөөр үржих чадвартай байдаг тул мөчрөөр үржүүлсэн 2-4 настай суулгацыг сонгол ашигтай байдаг. За харин чимэглэлийн шилмүүс зурмлуудыг голдуу үрээр үржүүлсэн шилмүүс модтыг үрээр үржүүлсэн 1-2 настай суулгацыг өргөн хэргэлдэг. Хэрэг зүлэгжүүлэх гэвэл нэг нас болон олон нас дурмлыг сонгох нь зүйтэй. Тэдгээрийг хөгжлийн зөв үе шатанд хайчилж, бутлах чадварыг нь дээшлүүлж, за ширгэлж ургах нөхцөлийг нь сайн хангаж өгөх хэрэгтэй. Тэгэхээр зүлгийг бол одоо бас хайчилж, тэгшилж, тийм ээ, их хэмжээгээр нэг дор ургах ийм нөхцөлийг бүрдүүлж өх чухал байдаг байна. За хоёрт нь хөрсний бичил орчныг бүрдүүлэх хэрэгтэй. Цэцэрлэгжүүлэх ажлын эцсийн үр дүнд хөрсний үржил шим түүний бичил орчноос шууд хамаарна. Өөрөөр хэлбэл ямар ургамлыг ямар хөрсөнд тарьвал сайн ургах вэ гэсэн асуудал юм. За бидний мэддэг хар шороо элс хоёр төдийлөн хангалттай биш. Ургамлын үндэсний амьдрах орчинд ямар бичил организмууд амьдарч харилцан ашигтай тохиромжтой орчин бүрдүүлэх вэ? Энэ байдлыг тооцож чаддгүй учраас тарьсан мод бүр ургаж чаддгүй юм аа. За мод үржүүлэхийн газар мод үржүүлэхийн талбайд сайн ургасан мөртлөө шилжүүлж тарихаар муу ургадаг мод бут байна. Энэ нь тарьсан газрын хөрсний бичил орчин таарахгүй байгаатай холбоотой байдаг. За гуравт нь шилмүүс мод болон бусад тохиромжтой мод ургамлыг тарих. Шилмүүс мод нь бусад модлог ургамлуудын дотроос ангилан үнэр ялгаруулдаг учраас тэр бодис нь агаарын бичил организмуудыг устгаж байдаг. Ялангуяа ханиад том уу, за савханцар, гидсний савханцар өвчний үүсгэрүүдийг устгадаг чухал ачил бүтэлтэй. За боломжтой бол мөнх ногоон шилмүүс мод ургамал, навчит болон навчин олон өнгө үзүүлж чадах бас үр тоос нь орчныг бохирдуулахгүй байх нөхцөлийг тооцож ургамлаа сонгох хэрэгтэй. За ийм үйлсийг чимэглэлд ихээр хэрэглэснээр өгдөж 6 дугаар сард түүний үр ихээр төвөг учруулдаг санах хэрэгтэй. Чихэрлэг ургамал шавж хорхоо ихээр цуглуулдгийг бас санах хэрэгтэй. Цэцэрлэгжүүлтэн тарих модыг сонгож авахдаа дараах шалгуур үзүүлэлтүүдийг анхаарах хэрэгтэй. Үүнд насны байдал. Чимэглэлийн модлог ургамлууд олон нас ургамал юм аа. Тухайн сонгосон ургамал хэдэн жил насалж хэдийн хэмжээний титэнтэй болохыг заавал харгалзаж үзэх шаардлагатай. Өндөр нам. Чимэглэлийн модыг тарихтаа цаад байгууламжийн гоо үзэмжид тохируулан өндөр намыг бодолцож үзэх хэрэгтэй. Тайралт хийдэггүй модтыг хаанан тайрч хэлбэршүүлдэг модтыг тарихтаа зөв байрлуулах хэрэгтэй. Тайралт хийдэггүй мод уу, тайрдаг мод уу хэрхэн хэлбэршүүлэх вэ гэдгээ бодож
өндөр нам өргөн бүдүүнийг сонгох хэрэгтэй. За, титэм. Ургамал бүрийн газрын дээд хэсгийн хэлбэр төрс өөр өөр байдаг. Цэцэрлэгийн ямар зориулттай байгуулж байгаагаас шалтгаалan титмийг янз бүрээр хэлбэржүүлж болно. За, навч. Цэцэрлэгийн модыг шилмүүст навчтай, ихэслэг буюу хавтгай навчтай гэж хоёр ангилдаг. Шилмүүст навчтай нь шинс, гацуур, нарс, арц байна. Ихэслэг навчтай нь улиас, улиангар, бургас, хус гэх мэт. Эдгээрээс сонгох хэрэгтэй. За, навчны өнгө хувирал. Ургамлын навчны унах хугацаа өөр өөр байх бөгөөд за, үүний зэрэгцээ өнгө нь аажмаар хувирч олон өнгийг үзүүлж байдгийг анхаарах хэрэгтэй. Цэцэг. Ургамал бүрийн цэцэглэх хугацаа янз бүр байдаг. Бүйс, гүйс, нитийн одоо сакура гэж ярьдаг тийм ээ? Монгол сакура гэж ярьдаг. Ургамлууд навчлагаасаа өмнө цэцгэлдэг байна. Нохоо хөшөө, монс ургамал навчилсны дараа цэцгэлдэг. Мөн цэцгийн хэмжээ, байрлал, тоо хэмжээ өөр өөр байна. Гүйс, монс зэрэг нь олон тооны жижигхэн цэцгүүдтэй байдаг бол нохоо хошуу олон тооны том цэцэгтэй байдаг. Чимэглэлийн ургамлыг цэцгээрээ гойдог навчаар чимэглэлийн ургамлыг цэцгээрээ гойдог навчаараа гойдог гэж хоёр бас ингэдэг. Тэгэхээр цэцгээрээ гойдгүй навчаараа гойдгүй гэдэг ургамлаа бас сонгон авах хэрэгтэй. За, мөн цэцэглэх үе. Үргэлжлэх хугацааг ихээхэн анхаарах хэрэгтэй. Хавар эрт цэцгэлдэг, зуны турш цэцгэлдэг зэрэг ургамлууд бас байна. За, дараа нь холтосны өнгийг анхаарах хэрэгтэй. Иш буюу холтос. Модлог ургамлын холтос янз бүрийн өнгөтэй байна. Үүнийг бас чимэглэлийн явцад анхааран үзэх хэрэгтэй. Жишээлбэл, модлог ургамал дээр хус цагаан өнгөтэй, нарс шаргал өнгөтэй гэх мэтчилэн байна. За, үндэсний системийн байдлыг бас харгалзан үзнэ. Ямар ч ургамал газрын дээд хэсэгт тэнцүү хэмжээний үндэсний систем байна гэдгийг ямагт санах хэрэгтэй. Тийм учраас ургамал тарих цагт тохируулан тархин чухал байна. Улиас мэтийн ургамлууд үндсээрээ үржигдэг. Байшин барилгад хит ойрхон тарвил газарт орох шугам шүлжээг одоо аюул учруулж хагалж бутлах тийм ээ ийм нөхцөл бүрдэж байдгийг анхаарах хэрэгтэй. За, цэцэрлэгжүүлэлт мод бутыг тарьсан хэлбэрээр нь хамааруулаад дараах байдлаар төрөл хэлбэр болгон ангилдаг. За, ганц нэгээр суулгасан модыг иш, титэм, навч зэргийг харгалзан сайхан навчтай эсвэл шилмүүс модыг сонгож авах нь чухал. Цөөн мод буюу төглийг тарихдаа хоёр буюу түүнээс дээш тоогоор том мод, цөөг бут мэтийн титмийн ялгарлаар дарааллуулан сонгож тарих нь чухал байна. Туж мод буюу шугуу их хэмжээний талбайд хэдэн зуун хэдэн мянгаар нь тарих модтыг туж мод буюу шугуй гэж нэрлэнэ. Энэ нь томоохон цэцэрлэгт хүрээлэн болон тохиромжтой ихэвчлэн нэг төрлийн олон төрлийн модыг сонгосон байдаг. За, зилэлсэн мод. Зам эсвэл барилга байгууламжийн дэргэдүүр нэг игнээ суулгасан модыг хэлнэ. Энд шинэс, хуш, гацуур, нарс, жодо, хус, улиас зэрэг өндөр ургадаг модд чухал байна. За, тармил хашаа байгуулахад цэцэрлэг талбайг хүн амьтан, мал, тэжээвэр амьтны хөл хөдөлгөөнөөс тусгаарлсан байдлаар хийх бөгөөд
суулгасан урамлыг танаж хилдвэршүүлэх байдлаар хийх тармил хашаа бий болгодог. Имжирэлсэн сөөгийг тарихтаа замын хашлагын гадна тал зүлэгний захаар 0.5 м-с өндөргүй намхан сүг, сөөгөнцөр болон жижиг навчит харган боролцон жигд зэргийг тарьж болно. За энд одоо имжирэлсэн сөөг тарих за замын хашлагын дагуу тарих зүлэгжүүлсэн байдлыг харуулж байна. За тармил хана. Тармил хана бий болгохдоо оронх чөдөр өвсний төрлөөр мөлхөн урамлаар байшин барилгын хананд бэхлэн хиц тогтон агуулан тарьж байдаг. Энэ нь хээ хуар хэлбэрээр ургуулсанж болж байдаг. За ингээд тармил ханыг одоо ашиглан өөрийн амьдарч байгаа орон сууцнд бас тарих боломжтой. За энэхүү одоо ургамал моддыг хэрхэн тарих вэ, юуг анхаарах вэ гэдгийг бол ургамал судлаач Дээ Суран, Ой Мэржилтэн энэ Баатар Бэлэг нарын зөвлөгөөний дагуу одоо тариалах зөвлөмжийг та бүхэндээ хүргэлээ. Анхаарал хандуулсанд баярлалаа. Дээрх зөвлөмж зөвлөгөөнүүдийг санаж яг мод бутаа тарьж хотоо ногоон байгууламжаар бий болгоё. Баярлалаа.